намайг болохоор Лам Цэрэн гэдэг. Тэгээд 21 настай. Одоо сургуулаа төгсөөд гэртээ амраад ирсэн байна. Сая анагаахын шинжилгээ ухааны сургуулийг төгссөн. Анааг чанарын гэр гэдэг базар анааг барцдаг юм байна. Би одоо яг өөрөө энэ мал гард нэг 10 гаруй жил мал 20 жил мал галж байна. Би аймаг алдар төв Замгаатар гэдэг юм байна. Би Өрхөнгай аймгийн Уян сумын ууган иргэн Тувангоогтой Санжидмаа гэдэг хүн байна. Би тэр 73 онд гэрлээд тэгээд дээр үед нэгдэл гэжсэн. Нэгдэл мал малж 30 жил би тэр нэгдлийн мал малж өсгөж арвжуулж ингэж явсуулсаа. За надад Дундгой аймгийн Луус сумын малчин инкваторын бүрүүсэр гэдэг хүн би. Миний он төрсэн газар бол одоо энэ Дундгой аймгийн Луус суманд би төрсэн. Боцоо широт гэдэг газар төрсэн би. Одоо би 1991 онд төрж 2001 оноос л эхэлж мал малсан да. За намайг таацрын гэрэн тэгдэг. 1974 онд төрсөн. 8 дугаар анги төгссөн. За 8 төгсөл одоо хүртэл тэгэл мал малж байна та. Өрөнгай аймгийн 3 дугаар баг, Шивээ 3 дугаар баг. Битээр Арангай аймгийн Ихтамир сумын Бортогийн малчууд тэгээд намайг Бямгшиг гэдэг намайг утхан батдаг гэдэг. Тэгээд энэ дээр нь нутаглаад энэ нут руу орж ирээ нэг 10-аад жил болж байгаа. Энэ Дундгойн Луусын Сумья гэдэг хүн Масарайнд малчин байна. Яг одоо төрсөн нутаг дээр байна. Нас нэг 60 гараал явж байна да одоо. Одоо тэтгэврийн нас бол болцсон, тэтгэврээ авчихсан. Тэтгэвртээ орцсон. За иймэрхүү л үйдгийн да. Намайг болохоор Лам Лөндөө гэдэг. Тэгээ би одоо сум дэлгэр цогтод 9 жилийн сургуульд сурж байгаа. Тэгээ энэ жил төгснө. Тэгээ зуны хамралтаар ирээл амарч байгаа. Би болохоор Өрөнгай аймгийн Хожирд суманд төрсэн. Санан Жамсаа багтаа Хөрлөбаатар гэдэг. 1990 оны 3 сарын 8-нд төрсэн. Одоо цахилгааны инженер хийдэг. Улаанбаатар хотод ажилладаг. За намайг Пүрүдэрж яд байсан гэдэг. Одоо 36 настай. Энэ мал маллаад. За одоо багасаа л мал малсан дөө. Би ч тэгэл угаасаа манай аав ээжээр бас тэгэл малчижсэн тэгэл одоо энэ юу ч нь бол бас тэгээд удам дагаад гэх юм уу аав ээжигээ тэгэл мал малжийн гудан дагаал тэгэл ер нь жогноосоо тэгэл хөдөө өссөн болохоор ч тэгэл малсан да. Хөдөө амьдрах ерөнхийдөө бол дуртай. Гэхдээ бид нар ч залуу хүмүүс болохоор хотод амьдэрсэн дээр тэгээд мэрэгчлээ бол мэрэгчлэрээ тэ хотод ажиллаад тэгээд одоо илүү их дээшээ зорилготой хүрэхэд л улам намжилттай дээшээ явж илээвэл залуу хүмүүс тэрэн дээр ах. Тэгээд багасаа л нэн төссөн дөө. Тэгээд нутгийн Америк санд штт хотод өдөр явахаар би бол зөндөл малтайсан бол хөдөө амьдрах дуртай. Хөдөөний сайхныг яг гэрн хүмүүс юу нэг мэдтгүү. Ол зөөр агаар. Адмаар унаал мал тонороо маллаа явах чинь ер нь бол тэгээд Монгол хүний жаргалчтай. Малчин байцууд хамгийн гол нь малж явах ч одоо агаар салчинд хөдөө мал малж явах сайхан л да. Дандаа агаар салчинд явж байдаг. Тэгээ одоо тэгэл амар штэ малчин тэгэл цагаагаар гайгүй ч тэгэл маха шилөө өөрснөөсөө юу чинь нэх юу дутагтаад байх юм байхгүй шүү дээ. Дундгой аймагтаа байх. Тэгээд нөгөө нутагтай хими хийж хөгжүүл байгуул. Тэгээ 96 онд 8 төгссөн. 8 төгсөө сургуулиас гарцсан болохоор хот мот руу ороод ажил нэг өлегтэй ажил болтохгүй тийм учраас эдэн маллал дагнаж явал зүгээр юм уу гэж бодчих. За мал маллах бол ерөөсөө Монгол хүний ганц малдаг одоо мал болоод ер хамгийн сайхан хэд.
За 5 мовшин малын дотроос гэх юм бол ер нь адуу маллах бол ер нь айгүй сайхан. Эр хүнд ч одоо алуу маллах гэдэг ч одоо хамгийн эр хүнэж одоо жаргал шүү дээ. Манай Монгол оронд бол одоо малж явах хамгийн сайхан, хамгийн жаргалтай. Малаа өсгөөд, арвжуулаад тэгээд явж явах чи гоё шүү дээ. Тэгээ малаас ч бүх юм гарч байгаа юм чинь. Малын сүү, цагаан идэ, тэгэл адуу бол айраг. Тэгэл бүхэл цагаан идэгаар тэгээд тэр хөдөө гойн тэгээд нөгөө юу цэвэр агаартай тэгээ нөгөө бас нөгөө урт удаан наслна нөгөө бохир агаартай байл тэгээд бүх юм нөгөө байгалаараа нөгөө ямар ч тийм нөгөө оролт юмар хийгээгүй Хэдэн жилийн дараа бол хөдөө ирж маллна байн хот амьдрахгүй. Юу гэдэг юм бэ энэ? Надад малчин болоход малчин болно. За зуны дэлгэр цагт ингээл нуур наваа дэлгэр цагт одоо малчин хүний ганц жаргал шүү дээ. За хамгийн гой зүйл гэвэл одоо өвөл өнтөө оруулаад хавар ялхамлын дуу сонсч ялхамл гаргах сайхан да. Болж байгаа. Тэгэхгүй одоо яг ингээд идэд одоо 8 сарын үед чи одоо ингээд хөдөөний хүмүүс чинь хүүхдүүд нь оюутан болоод явлаа. За хүүхдтэйгээ сургалтын төлбөр гээл хідэн малаа аваад явдаг. Нөгөө хідэн мал нь хоторонгуудаа ямар ч нүгөө. За нэг хідэн төгрөг болоо. Одоо бол малын мах бол нэг хоньны мах бол нэг юу л яаж байгаа. Мах нь нэг за нэг төлөв гэх нэг 60,000 төгөлж байгаа. Тэгэнгүүтээ арьс шир гидс цовдаа толгоо молгоно ямар ч хүн байхгүй нэг 500 төгрөгөөр авч байгаа. Тэр бол ямар ч ашиггүй бид нарт одоо нөгөө энэ чинь одоо тэгвэл халуун хүүтэн өвөл зөнгөө ингээл энд чинь нар салхинд гандаал хідэн малаа малж идэг. Тэгэл мөнгөний хэрэг болоод өгөнгүүт чинь ямар ч ашиггүй байхгүй. Тэрийг ягаад хүмүүс одоо бас төв сөөрөн барааж чинь маллаад маллах ашиггүй ингээд Доор ингээд олуулаа бэлчээрийн даат нөгөө гэх юм уу нэгчлээ одоо нэг доор ингээд усаан бараад л одоо энэ хүн тэгэл аймгаас жишээ зарим гарч ирнэ. Тэгээд энэ бургаснаас нааш хаашаа тэгэл усаан бараад л ирнэ бод шүү дээ. За хамгийн сэтгэл чангалж байгаа нь газар ахгүй л байгаа да. Газрын өнгөл дага шүү дээрээс малч одоо. Ер нь тий. Зүгээр энэ хамгийн хүн цаг нөгөө өвөл цаг байдгийг. Тэгээ гантай одоо ногоо байхгүй нүүдлийг бол хамгийн хэцүү. Хамгийн хэцүү зүйл нь одоо зууд бурхан би одоо тэгэл хүүтэр нь шуурга, засан шуурга, шороон шуурга янз юм л шуурга юм 50-нд тэр үнэл төвчээртэй малаа малж хариулж явдаг байсан да бид нэр. Одоо малчтай амьдрал малын бэлчээр мото болцохоор тэгэл өвлийн цагт мал торн хавар өхөн ер нь тэгэл малдаа л их муу нөлөөтэй л дээ. За зодны жил бол 109 газар гараагүй. Өвөл нь хүнд болсон засагтэй. Өвс байхгүй. За манайх ч нэг 70 за 80 гаруй хөр алдсан. Хойно бол нэг 100 гаруй байсан бах уу. Бас л алдсан. Зөвхөн нэг 10 өрөхгүй юм а та нэг 5 антел үлдсэн тэр зодонд. Тэр зод нөлөөтэй зодоо. За миний үеийнхэн бол баг ихэнх нь төвд орцсон оюутан болцгоосон. Одоо миний үеийнхэд нь хөдөө ер нь хавархан дуу. Тэгээд ер нь надаас хойш гэж одоо хэлэх юм чим зүгээр. Надаас дээш доонорх дүүнэр одоо тэгээд цааш нь хөдөө гарах улсууд бас байх нь байхалах л да. Хөдөө гарах нэг нь гарахлах, төвд орох нэг нь орхолох. Одоогийн нэг харахад л хөдөө гарч байгаа хүүхдүүд ер нь ховордоо ирнэ. Одоо ерөнхийдөө малнаас цугтаалсан тийм л сэтгэлтэй болцсон. Тэрсэн төв рүү л орвол ерөөс нэг төв рүү орох сэтгэлтэй л болцсон л цагийн блэр. Явж байна. Одоо энэ хөдөөчин бол одоо залуу улсууд бол том цөөхөн шүү дээ малчин хүмүүс одоо 20-аас 25-аас эхлэх насны улсууд бол энэ хөдөө бас их цөөхөн болсон шүү дээ. Ер нь цөөхөн. Одоо тэгэл 50 60 70 хүрсэн. Нэг хөгсчүүл малаа малж биш дийлэх малаан дийлэхгүй. За тэгээ яхав
эндээс малчин амьдрал төвшмөтэй улсуудыг тэгэл хөлсөөр одоо малчин хийгээл ингээд иймэрхүү амьдралтай биш өдөөнийг бол одоо тэгээ ер нь залуу малчид олон гарч ирэхгүй бол тэгж яваад энэ хөдөө гэдэг ер нь зүгээр талд орон шүү дээ. Тэр өхөн үед бол манай аавыг хүүхэд байх үед бол бараг нэг айлын хүүхдүүд ер нь цөмөрөөл тэр чигээрээс их бол мал малдаг ус. Одоо ч тэгээд бас манайс үед болонгууд айлц ер нь ганц 2 хүүхэд мал маллаа. Тэгээд зарим нь хот төрөөрөө сургууль соёл гэж яваал. За нийт одоо энэ юу л хата энэ зарим улсууд ч яг сургууль соёл төгссөн улсууд бол ерөөдөө ажил хий л гэж боддог юм. Би ч өөрөө бол яг багаасаа мал дээр явцсан бол төм өөр яваад их одоо манайд мэрэгжил тогтдог шүү дээ. Ажил хийя. Барилгын ажил болдог шүү дээ, тийм ээ. Тэгэхээр зэрэг яг хэдэн малаа өсгөхөд ингээд мал дээрээ байж бол надад бол тэрэн дээр юм л гэж боддог. Тэгэхээр бас залуу мал дээр гасан гэрийг суух байдаг л бахал да. Тэр болгон залуучууд бол төр нөх яваад байдаг л. Гэтэ ер нь ховор шүү. Эдг одоо малдаа л дургу байдаг юм билгүй те. Малдах хэцүү байна гэж боддог юм билгүй. Ер нь амар юм гэж байхгүй те. Тэгэл зууд бурхан таарна. Хүүтэн нойтон таарна тийм ээ. Манай энд 2009-с 10 он шилж хичээлээ 100 амир болж маллаасаа ер нь хүмүүс их салсан. Тэрнтэй холбоотой тэрнээс яаж хүмүүс залуучууд мал зал муутай олонгуудаа шантарч хот сойрнол ер нь их орсолтой. За тэрнээс өөрөөр одоо зарим нь өөрсдөө бас мал маллах сонирхолгүй ч хэл хүмүүс байгаа л та. За одоо манайх чинь том хөвгт ноётой энэ жил 3 дахь хүрсэн. Дараагийнх нь одоо энэ жил 12 тарна. За одоо тэгээд мал ер нь барьцгүй юм чи одоо ер гоцоор бараад нэг өөр ингэсэн мэрэгчлээ болчихвол үүдээ нэг далхны цавар очивол тэгэл аваас их тал гэж бодсон шүү дээ. Өөр ингэсэн гартаа барьсан юмтай очивол тэгэл болоо. Тэрээс мал бол найдваргүй аваж ирэн тэгэл болчихно гэдэг. Энэ айлууд ер нь их цөөрсөн. Их олон айлтай байдаг байсан амир цөөрсөн. Ерөнхийдөө бол 2010 оны 100 гэдэг зүйл энд амир их нөлөөлсөн. Баруун талынхаа нутгаар. Тэгээд ихэнх нь ер нь төвлөө орсон дөө тэгэл зарим нэг нь тэгэл энэ малан бараад хотоос чинь ер нь олцууд ер нь хэдэн нэлээл хотлын бас. Тэгээд зарим олцууд нь өөр нутгаар нутгалсан. Энэгээр юу ногооц байгаа их баг гараад 2-3 жил яхан ачиг болсон. Энэ аваад тэр нэлээд зөөрсөн. Өдөө сайхан залуу малч байхгүй байна. Тэгсэн мөртлөө одоо байгаа нийгэм нь заавалчгүй сурд болох ёстой. Тиймгүй тийм биш л бол тэгэл ер нь нэг хүний дээр орно гэж ярьдаг. Тэгээд муу талдаа бодогдсон шүү дээ. Оролцоогүй бэлгэлэхгүй байх юм бол тэгээд хинч тоохгүй ер нь бол хаана ямар газар очиж ажилд орё гэсэн тийм юм гэл нэгтэг. Тэгээд суртанчээ сураагч нэг гүтүүлэх тийм цаастал level тэгэл болдог юм шиг байна шүү дээ. Лөгөө төр тэгэл хэд малан бүгдийн өхөлч гэдэг ямар л хэрэг байх вэ? Би чинь 10 төгсөд 2 жил бас энд мал дээр байсан. Ахтан зүг малдаг байсан. Тэгээд манай чинь тэгээд одоо малаа азар моторгаар нь бүгд энэ л алдчихсан. Тэгэл би хотод ажил хийнэ гээл орж сураал. Одоо нэг 2 жил гарсан ажиллаа. Тэгээд нөгөө нэг дээр үед болохоор нөгөө нэг 100 гэдэг үлрэл нөгөө нэг их юу урт болдог. Одоо болохоор богинохон тэгээд тийм бороо орхон баг. Дагал газар нүү. Энд одоо бол 20-30 км нүдгэн байцсан шүү дээ. 200-300 км. Хамгийн наадхан 100-аас л дандаа цааш нүүн. Манайхан бол одоо 100-аас дотогш нүүдлүүлэл нь хийж үзээгүй. 10 жил. Дээр үедээ бол одоо тэр дөрөв үйлдэл цаг цагтаа болдог байсан. Одоо бол дөрөв үйлдэл нь одоо өвлөн хавар болч одоо тэгэл
Хавар нь урт болсон. хавар намар хоёр нь болсон 100 гүш гол болчиход байна. 100 хавар. 100 хавар тий баян. Гэлцэрэг 2 сар. Ус мусны талд бол одоо ус бол одоо ховор. Дээр үрдүүд илбэг булга шанд ихтэй тийм байдаг байсан. Одоо бол усны түвшин бол одоо багас ховс. Амар их өөрчлөгдсөн. Тэгээд гол ус гэж аваад баг болсон. Энд зөндөө олон булгатай байдаг байсан. Ширгсэн. Ногооны гарцг бол энэ жил арай гайгүй гарцтай байна. Ер нь их гандуу байдаг, цөлжилттэй. Тэгээд үлрэл гэх юм бол хавартай амар юу байдаг болсон. Хавсраг тасны шуурга их тавьдаг болсон. Хүүтрэл гэж байхгүй ер нь өвөл мөвөл ер нь их дулаан. Уур амьсгалтай болсон. Тэмэл ялгаатай юм да. Бороо өдөр орох нь ер нь багасж байна. Тэгээд хөрсний хувьд гэвэл одоо бороо багарснаас л чинь гандаж тий ногоо нь одоо нөгөө нэг урах нь муудаж байна. Тэгээд цаг агарын хувьд гэвэл айгүй хүйтэн маань тэгээд халгаараа одоо айгүй гараацсан нэрнээ мэдэж яалдаг гэж. Байгаль цаг үеийн хувьд бол энэ тэдгийн булаг шандал бол их хавардж байна. Манай одоо намайг байх тэр Бацгийн наагур тэр 10 гэдгээр байхад бол булаг шанд ихэд байсан. Одоо тэгээд энэ тентгийн булгууд муудаад 90 нус. Тэгээд одоо хоошоо гэхэр хойд гол энэ манайхан ч одоо хамгийн гол нь энүүгээр байгаад байгаа. Энэ урд гол чинь голыг л бараадчихл. Ус их муутай шүү ер нь. Ингээд энэ манайхны арлууд авсан чисэл нэг булаг мулганы бас нэг жоохон тиймэрхүү дүү. Газрын гарт зүйлийн ер нь л жоохон таарад болчиход шүү дээ. Тий. Манай хөдөөмний энэ монголчууд ч юм дандаа өстэйдэл эски готлоо мөсдөг байсан. Одоо тийм юм өмсгөө байсан. Дулаар л маш их байна. Хөөхд байхад амар хүйтэн байдаг байсан. Өстэй дээлэн өмсөл явдаг байсан. Одоо л өстэй дээлэн өмсдөг хүн гэж байхгүй болсон. Цагуур амар дулаарлалтай болсон. Ой модны хувьд бол ерөнхийдөө нэлийн нэг хураашилтай. За нэг нэрт одоо юу мод ерөнхийдөө их гимтэж хоороосч хүнтэй авсараагаад модгүй болж байгаа. Тэгээ модгүй болохоор чинь модтой болоод ирэхээр бас усны гарц хар зэндийн тийм булаг шанднууд их ширэгж байгаа. Тэгээд манай энэ жижигхэн намаад олон мал гардаг. Бэлчээрийн даацсан нэр нь гитэрсэн гэж яа тийм л. Тэгээ бэлчээрийн даац гэхэрхээр өвс ургамлын чанар алдагдана. Муу ургасан ургамл нь цэцэг намж холдоо ургаал хавар өвлийн загт дороо хугараад байна. Намайг баг хит бол байгаль арам байсан. Одоо бол өстой байхгүй. Энэ алтгээ жимчээстээр алдсан байж тэрс энэ газар чи. Одоо ноён банк ч ерөөсөн тэр яриа улаа. Байнгал улаа. Одоо баргаж мөнгө сууж байгаа хөх төвнө гол бол нэр. Байгалыг үнэн сүйдэлж байна. Тэгээ нөхөн сэргээл тийнэ л тэгээд тэрийг хийдэг ч юм уу, гүйрч юм уу, бүүм. Тэгэл маний үсвч юм бол өстой байгаль онгонороо байж тий нэр. Одоо бол буруу ш. Баггүй. Алтынаа давдрын нэгдэж чинь л болсон юм. Дээр үед бол одоо ганцууд одоо тийм бол их байдаг байсан. Одоо бол тэр ганцууд эднэрийг ч одоо мал хойж одоо тэр ганцууд одоо тэр сүрхэн шуурга засыг бол даахааргүй болсон юм байна л да чи. Яагаад даахааргүй болцсонг бол одоо эн чин өвс уруулын чанар их муутай. Тэгээ тарахгүй дутуу аавна. Тийм л болсон юм байна. Дээр үед бол гантаа зуудтай байхад мал өхөн марин гэж жавар юу бол даадаг байсан. Одоо бол жавар даахгүй мал. Хөөтрөлт нь багассан мөртлөө хавран зүтгэж өдөрдөг. Яг өөрөмсөн цагт. Тийм л болсон цагтаад. Ер нь их цод бол яхавтай нэг өвс тижэл өвдгөн штэ. Гэтэ их өгөхгүй штэ нэг 10 бодлоо ус нэг 5 шуутай тижэлч гэдэг юм үг эн чинь бол 1000 малт чинь юу болох вэ? 500 малтаж байсан юм болохгүй шүү дээ. Тий. Энэ үйл бол манай энд маш их зодулсан шүү дээ. Яг энд. Тэгээ биднээс бол ерөнхийдөө бол ер нь явдаа сумаас бол аймгаас улсаас бол нэг хэдэн 4-5 бодлоо үсгсэн юм уу та. Тэгээ нэг 3 шуудаа тижэлтэй чи юу болох вэ? Тэр бол зүгээр одоо юм
Яг л өгч байгаа нь бол сайхан лэрэг зүгээр ер нь юм болдгоо шүү. За малчтад нэг 2 бадал үүсэлэрсэн дээ. Ерөөсөө шөө мөрөөг 3 гэрээнд нэг 50 шуудаа шаргуутаал гэсэн. Малчтаа ер нь бол жоохон тийм анхаарал тусалтай. Энд гинт зууд боллоо ихтэл очих, унаа дээр байдгүй. Тэжил бордоо авчид өгч тийм юу байдгүй. Тэрс асал. Тэгэл бэлчээрэл ерөөхдөө байхтай. Сэлэх хэрэгтэй. Охин сэргээх. Нэг газар үйлчил нэг газар тусаад хаарсан тэгээд бэлчээрчнийх нь сэргэхгүй. Ер нь бол юу одоо энэ нэг манай Монгол малч нь бол чанарын дээд төвшөнд яасан мал байхгүй. Энэний одоо сайл сүү цагаан идэ энэ мах шир гэдэг энэ нэг түүхэн идийг гадагш нь ер нь экспортлол их зүгээр байгаа малчтаа. А хэрвээ энэ малын мах сайл цагаан идэ нь ер нь доктортай байх юм бол одоо тогтмол одоо тэдгээл нэг дээдлийн нэг үн заасан байдаг шүү дээ. Тэр үн дээр тэгэл ямар ч үед өдөөний малчт малаа харуулаад өгөхөд тийм байх юм бол өдөөд хүмүүс одоо малаа бэлчээрийн мал ачих маллаад байж байгаа. Тэгээд дараа одоо ингээд муудалдаж эсвэл их хэдэг халж ивэл 10 жилийн дараа одоо бүр тэгээд гамшиг л болох байх та. Мал одоо үед мал маллаа уйлээд байгаль нэг иймэрхүү болчиход байдаг яахаар мэдэхгүй. За ер нь ирээдүйд малчт гэдэг юм байх юм уугүй юм ч одоо дандаа л гоцсоор ингэдэг болсон байж тэрс одоо нэг хөвгтөч чи. Мал гэхэр л мал гэхэр л ерөөсөө мал дург болцсон байна. Ирээдүйн малчин гэнэ байх л бах та. Одоо тэгэл малчин л болоосоо 5 малтай малаа эргүүлээл одоо малгын тэр явах вэ тэгэл гоцсоор бараад юм яад. Ирээдүйн малчт их цөөхөн баххаа тэрнэ. Маа байлгүй л ах. Одоо ингээд жил ирэх тусам өвсний гарч юу нэмүүд болгаа. Тэгэл одоо яванда төлөөнөөс болоод хэцүү болно. Улмал хангаад хийж хомсд болоод байгаа. Тэгээд идэх ормол юу чанар нь муу гэл яригдуулах. Тэгэхээр одоо хүмүүс яванда мал дагах хүн ховордож магадгүй л баг. Энэ нутагтаа тэгэл хөвшөртлөө тэгэл мал маллахад байлгүй. Хэрвээ энэ байгаль цаг уурын байдлаас л шалтгаалах багт. Одоо энэ манус одоо тэгээд яг уу энэ малаа малж болно энэ дэлхийн энэ байгаль дэлхийг бас тэгээд өөрчилж чадахгүй шүү дээ. Энэ байгаль дэлхий чинь ингээл үүс урмул нь усан дотраад үүс урмул нь урахгүй болох юм уу тэгээд мал гарахгүй бол одоо тэгээд яалтчгүй тэгээд нэг төвс өрөм бараадаа л яах. Гэтэ манай Монгол бол энэ өргөн уудам дэлгээ газар нутагтай бэлчээрэн мал аж ахуй бол ер нь их яах байх уу алдагдахгүй байх. Гайгүй л үгүй тэгээд одоо дороосоо тэгээд залгуулаа гараад гарах байл үгүй. Тэ. Зөвхөн хөвшин малчтан зөндөөл байна. Тэгээд тэднэрээс нь залгаа гэж байх байлгүй. Зураг түрмэгтэр харж байхад бол зарим энэ зүүн тал мал руугаа бол залуу малчт их гарж ийн л гэдэг юм шүү дээ. Тэгэхээр бас нэг тиймэрхүү юм байх байлгүй. Арай нэг юм юугаа алдчихгүй байх. Тэ. Малаа гэсэн хүн байх. 자동차